За сайн байна уу та? Ямар асуудал явуулаа? Нэг өдөр би хүлээн авалтанд орчоод гарч явлаа. Тэгтэл олон жил уулзаагүй танил дүү маань таарад хүү сайн уу юу вэ гэд 5 үг солилоо. Тэгээд надад тун ашигтай хөрөнгө оруулалтын нэг ажил санал болгосон юм. Тэр нь Golden Home гэд орон сууцны хотгоны бүтээн байгуулалтанд хөрөнгө оруулах ажил байсан. Бүр 100% ашигтай гэж та боддоо. Би ч шууд барилгын ажилтаа танилцъя хөөгээд яваад очлоо. Суурай цутгасан эд ажил өрнөж байна. Төсөлтөө танилцлаа. Тун давгүй шүү. Тэгээд 500 сая төгрөгөөр хөрөнгө оруулах юм бол 1 тэрбум болгож авна. Бүр нэг өрөө бэлгэлэх юм. Би тэгээд яг 800 сая төгрөгөөр хөрөнгө орууллаа. Танил маань эхний блок ашиглалтанд орохоор шууд таны мөнгийг хамгийн түрүүнд гаргаж өгнө гэж байна. Би ч жил хагасын дараа 1.6 тэрбум төгрөгтэй бас нэг өрөө бэлгэнд авахар боллоо. За үгүй та чинь ямар их тойрож ярьд юм бэ? Гол юм л яриад тал та. Уг нь тэр дүү маань итгэл даахуй царайтай нүдэн дулаахан боловсралтай мундаг залуу байхгүй юу? Тэгээд өнгөрсөн доонх нэг л муу совин татаад за ямар ч байсан барилга дээр очиод үйл явцсан харъя үзье танилцъя гэж очисон чинь яасан гэж юу ч байхгүй. Нөгөө дүүгийн утас ашиглалтанд байхгүйгээд холбогддоггүй. Тэгээд шууд сандраад л ийш тийшээ хүмүүс рүү залгаад судлаад үзсэн чинь тийм барилгын компани байдаггүй болж таарсан. Одоо тэгээд мөрдөгч юм. Би 800 сая төгрөг олж авмаар байна. За ер нь таны яриад байгаа зүйлийг ойлголоо. Та хүн мөнгөө өгөөд залливсан юм биш үү? Гэхдээ манай нөхөр Солонгос яваад 5 жил болж байна. Би одоо хүүхдтэйгээ түрээсийн байранд амьдардаг. 2 сарын өмнө нөхөртөөгөө уцаар яриад байр авахар шийдсэн. Тэгсэн чинь зурагтаар нэг олонний танил хүн Golden Home хотхны 1-р ээлжийн орон сууцанда захиалга авж ийн 100% бэлэн төлөлтөнд метр квадрат нь сая 500 мянга гээд айгүй гоё танилцуулсан. Би офис дээр нь очиод борлуулагч бүсгүйтэй уулзаад бас барилгын ажилтнаа танилцаад дахиж нөхөртөөгөө ярилцж хагаад 110 метр квадрат 3 өрөө байр авахар болоод гэрээ байгуулад 165 сая төгрөг бэлэн төлөөд 7 хоногийн дараа нүүтийн баримтаа авахар болсон. Гэхдээ тэгээд утас руу залгасан чинь утас нь ашиглалтанд байхгүй гингүүт нь офис дээр нь яваад ицсэн чинь өмнөх түрээслэгч гараа явцсан гэсэн. За та тайван бай. Жохон тайвшир. Уг нь манай нөхөр надад хэлсэн л дээ. Наадах чи арай хямдхан байгаа юм шүү. Чи сайн нэгтэлж үзсэн юм уу гэд. Гэхдээ би л одоо тэнэгтэй тэгээ нөхрийнхөө хүний газар өстө харбор ажил хийж олсон мөнгөний гээд хүн залуулчихлаа. Одоо би яана? За та хоёр миний хэлхийг анхаарлаа сонсож. Та хоёр ганган хочод гана гэдэг хүн залливсан байна. Одоогийн байдлаар энэ хүнтэй холбогдох нийт 37 хэрэгт мөрдийн шалгах ажиллагаа явуулж байгаа. Нийтдээ нийт үндсэн хохирлон 5.8 тэрбум гэж тогтоогдсон байна. Одоо тэгээ мөрдөгчөө хизээ барьчихдаг юм бол Тэр тийм амар хэлбэр асуудал биш. Ямар ч байсан түүнийг цаг хугацааны хувьд мэдээж бид байж таарна. Гэхдээ бид одоо түүнийг Монгол улсын хэлээр гараагүй гэдгийг тогтоочихсон. Монгол улсын хэл дээр нь хязгаарлалт тогтоочихсон. Гарах эрхийг нь төдөлзөөц гэсэн. За яг та нарт их зөвлөд хэд хэдэн зүйлийг хэлнэ. Олонний танил хүн рекламцсан байлаа гэд хин нэгэн таны танил ойр дотны хүн чинь хэлсэн байлаа гэд 10 жил их сургуулийн найз чинь зүгүүлсэн байлаа гэд та нар ямар нэгэн байдлаар их сурвалжийг нь нэгтэл сайдл судалж өргүүгээр мөнгөө шийдлүүлж гэн та нарын л алдаа. Бан сонсч байна. За ойлголоо. Сэжиг авах болохгүй шүү. Би одоо очлоо. За та хоёрт сайхан мэдээд бол ганган анагийн байгаа газрыг манайхаар тогтоосон байна. Би одоо тийш явдлаа. Содол, нэгтэл, шалга.